Манайхан тэгээд дараа уншиж үзье. Бүр нэг залхуу хүрээд юу ч хиймээргүй болоод байдаг өдөр байдаг те. Өнөөдөр миний яг тийм өдөр байна. Нүүрнийхээ будгийг яаж арилгая даа гээд хараад байж байна. Тэгээд яг одоо өөрийнхөө нууц аймаар залхуу арьс цэвэрлэгээгээ харуулъя. За, ерөөсөө ядарсан, залхуурсан өдрийн гол аврагч маань энэ байна. Bifesta нүүрний будаг бохирдол арчдаг салфеток. Ийм хөөрхөн дүгжигдэг тагтай болохоор асгаран барина гэж айлдаггүй. Ийшээ тийшээ аваа явсан ч гэсэн тийм эвтэйхэн савлгаатай. Тэгээд нөгөө айхтар усны хамгаалалттай сормуусны будаг, тэн, уруулын будаг, крем гэж ерөөсөө бүгдээрэнг нь ядах юмгүй маш сайн арилгадаг. Ингээл зурагтаа үзэж сууж байгаа л ядраад ах бол тийшээ арч хөвчж байгаа л бүх будаг бохирдлоо арчаад авчдаг болохоор ёстой амар байд юм аа. Арьсаа цэвэрлээд дууссан. Би сая нэлээн зузаан кремдсэн байсан болохоор хоёр салфетка ашигласан. Өмнөх нь бүр ийм аймаар болсон. Салфеткаар арчсаны дараа арьс ингээд нэг гоё юм чийгшүүлэх бүтээгдэхүүн түрхсэн юм шиг гоё чийглэг болчдөг. Тэгээ би болохоор аймаар хуурай арьстай ингээд саван маван хөөс мөсөөр угаасныхаа араас айгүй хурдан юм чийгшүүлэх бүтээгдэхүүн түрхэхгүй л бол арьс бүр ингээд орхиноо таталтаад улайгаад эхэлдэг байхгүй юу. Тэгээд юм Bifesta болонгуут ингээд бүр эсэргээрээ чийгшүүлээд бүтээгдэхүүн түрхсэн юм шиг болгочдөг. Тэгээ одоо ингээл удаад өгнө.